Сайн байцгаана үзэгчдээ хөтлөгч Сүхбай байна. Мосок гишүүнээс бусадтай хаалтын гэрээтэй шогийн хүрд хошин мэдээллийн хөтөлбөрийн энэ 7 хоногийн дугаар ийхүү эхэлж байна. Эхний мэдээ. Мосок гишүүний ажлын алба шинэ эрхлэгчтэй болсон талаарх мэдээ манай редакцад ирлээ. Энэхүү асуудлаар сурвалжлагч Белдаг газар дээрээс нь сурвалжилж байна. Хуинтай юм уу да? Сайн байна Мосок гишүүн. Та энэ нөгөө шинэ эрхлэгчтэй болсон гэдэг мэдээллийн дагуу бид нэр сурвалжлагад ирсэн байна. Та ч одоо энэ мэдээллийг хаанаас ч авчдیں۔ Тэ би ямарсан эрхлэгчтэй болсон. Ерөнхийдөө энэ албан байгууллага энэ компаниуд бүгд л одоо тийм ээ эрхлэгч гэдэг одоо мест тэр мэрэгжил байдаг. Тэгээд би бас өөрийнхөө хувийн энэ одоо эрхлэгчээ авчаал эрхлэлэл байж байна. Хүн тийм ээ. Та надаа iPhone 18 хизээ авч өгөх юм бэ? Би тэнийгээ тэр iPhone 18 чи 9 сард гардаг гэж би чамд өмнө хэлсэн биз дээ. Би саяхан чамд iPhone 17 авч гисэн тэрийг яатсан юм. Үгүй харин жоохон гацаад харин би iPhone 18-ыг гарцсан болов уу гэж бодсон. No. Тэгвэл 9 сард гардаг байхгүй юу да. Тэгвэл миний сургалтын төлбөр яасан юм? Үгүй чи чинь сургуулаа төгссөн гээгүй юм уу? Би чинь гэрийн дэдэд зурагт удирдлагын ангид сурдаг шүү дээ. Тийм шүү дээ. Хоёулаа чинь нэр нэг анги шүү дээ. Тэглгүй яхад би чанд сар бүр өгөн заяа би чанд бүр 3 ногоолж өгөн за. Утахгүй үгүй. Тэгэл нэг ингээл ихлэлээ байж энэ эрхлэгч юм гээ. Хоёулаа өдөр юу ийх үү? Юу хийж эрхлүүлэхгүй чамайг? Өнөөдөр хоёлаа гой жүжиг үзье. Жүжиг үзэж эрхлэмээр аа тийм л да. Ямар жүжиг үзэх юм? Намайг дагуулад яваач. Чамайг дагуулсан юм шүү дээ. Эрхлэгчээгээ дагуулж явна. Биш ээ. Намайг дагуулад яваач. Үгүй чамайгаа дагуулж явахгүй би өөр хинтээ жүжиг үзэх юм бэ? Ганц эрхлэгчээгээ л дагуулж явд юм байна гэжтэй. Биш ээ даргаа. Намайг дагуулад яваач гэдэг нэртэй жүжиг ахгүй да. Жүжигч одон чимээг хичээ хийж байгаа жүжиг гэсэн. Найруулагч нь бүр Орос. Тэр амар сонирхолтой гадтэй. Намайг дагуулад яваач гэдэг нэр нь тийм хоёлаа хамт үзье. Тийм штэ. Халбраа одоо захиалчих заа юм олж. Хамгийн гол нь штэ тий дөрүүдэд нь гэнг би хамтлагийн баялаа. Тэр мэрийг хараад талтахгүй штэ. Үгүй л дээ зүгээр л тиймэрхүү жүжигчд тоглож байгаа юм билий. За тэгж халбраа захиалчих заа юм. За тий би одоо захиалж. Тий анхан нэг юм эрхлэгчтэй болсон тэгэл эрхлэлэл байж энэ да. Чи яга байгаад хамт явж үзэх юм уу? Би ажилтаа. За би зүгээр саяны мэдээллийг л авах гэсэн. За. Үнэхээр эрхлэгчтэй болсон юм байна. Сурвалжилсан Белдаг байлаа. Баярлалаа. Тийм. Ингээ манад очиж байгаа юм тест. Халин цагаас хоолын дэвтэр гэсэн хоолын одоо ирт явъя. Ерөнхийлөгч Хүрэл Сүхийн санаачилсан гишүүнийг эргүүлэн татах хууль нь дээр дооргүй маргаан үүсгээд байна. Энэ сэдвийн талаар ард түмний үзэл бодлыг сонсцгоё. Ерөнхийлөгчийн санаачилсан улсын их хурлын гишүүнийг эргүүлэн татах одоо хуулийн төслийн талаар таны үзэл бодол. Би ер нь бол энэ ерөнхийлөгчийн гарсан энэ юу санааг бол их зөв гэж бодож байгаа. Ягаад гэвэл одоо энэ ажлаа хийж чадахгүйгаа эсвэл ямар нэгэн одоо хууль зөрчөө тэрийг одоо нуунд харагдуулсайхан амьдарч байгаа одоо нэг жишг тогтоод нь штэ баг. Энийг бол таслан зогсоох нэг арга би зөв гэж бодож байна. Тийм. Хэрвээ одоо ингээд хүссэн бүхний одоо ёс зүйн алдагдсан гэж үзээд хэрвээ ингээд татан буулгаад авах юм бол энэ парламент маань ингээд тогтолцоо нуурчих эрсдэлтэй юм болоо бас. Энэ талаар таны нэр тийм бас ер нь бол буруу юм байна. Буруу ах ч ёстой. Ягаад гэвэл тэр чинь бас одоо хин нэг гүтгээд бас ямар нэгэн байдлаар одоо татан буулгах болох нь шүү дээ, тэ. Тэгэхээр чи ер нь бол буруу юм байна. Тийм. Буруу л байна. Гэтэ бас ингээд оюун эрдэнэ чинь бас ингээд орлогоо нотолж чадаагүй, тэ. Тэгээ энэ наараа гишүүн жишээлбэл одоо ингээд ёс зүйгүй шууд ингээд хараалын үг уншаал ингээд захин өрчид хамаагүй ингэж байж байгаа бас зөв юм болов. Тэгэхээр чин тиймэрхүү одоо яалчгүй ажиллаа хийж чадахгүй тэгээ эрх мэдлээ давуулан ашиглаж байгаа тий. Одоо өөрийнх нь орлогыг нотолж чадахгүй тиймэрхүү үйлдэлүүд гаргаад байвал одоо тийм буулгах нь зөв л дөө. Ер нь бол зөв юм байна тий. Ерөнхийдөө одоо ингээд ерөнхийлөгч маань баг ингээд хаан шиг болчих гээд байвал одоо яах вэ? Одоо ганцаараа эрх мэдлээ төвлөрүүлээ те эсрэг хүмүүсээ унгаад. Бүгднгийн нэрээ унгаад ерөөсөө ганцаараа л өстө эрх мэдлээ харуулж байгаа юм шиг яагаад байвал бас илүү дарангуул чиглэл рүү бас орох юм байна шүү дээ. Тэгэхээр чин буруу юм биш үү? Буруу юм байна. Биднэрт л сүултээ бүр хэцүү болох юм тий. Одоо нэг жижиг юм гарангуут л баг шууд наа чи ингэсэн гэл нэг тий. Санамсргүй амнаас нэг юм монгууд наа чи дотор амнаас юм хайдаг гэ баг хөөх юм хайшин. Тэгэхээр чи буруу юм байна. Буруу. Ард түмний үзэл бодлыг сурвалжилсан Белдаг байлаа. Баярлалаа. Нийслэл хотод цахилгаан дугуй скутер ашиглалтанд орж ирснээр явган зорчигчид айдастай алхах болсон байна.
Шогийн хүрдийн зочны булан эхэлж байна. Өнөөдрийн зочноор ард түмэн ирсэн байна. За сайн байна уу? Сайн байна. Ерөнхийдөө үзэгчдийн хүсэлтээр одоо өөрийн чинь өөрж авчирлаа. Ерөнхийдөө маш олон үзэгч нэг л асуултыг асууад байгаа. Тэр асуултыг асуун. Гэтэ юуны өмнө эмцэг ард түмэн гэдэг байгаа. Одоо овг нь юу юм бэ? Овг нь Монгол шүү дээ. Аав чинь Монгол. Монгол. Монголын ард түмэн юм байна шүү дээ. Монголын ард түмэн. За ерөнхийдөө үзэгчдээс нэг л асуулт ирээд байгаа. Тэр нь энэ ард түмэн чинь ингээд хоёр тишээгээд урууж шарвсан амтан байх энэ яг өөрийн гэсэн энэ үзэл санаа гэж юм байна уу ингээд юмыг ингээд бөөрийн хэлээл ингээд юм хоёр тишээгээ ингээд байгаад байх ингээд байгаа. Яг өөрийн чинь одоо энэ байр суурь яг юу юм бэ? Манайх ч 1-р оролт л үйт юм л да. 32-р байр. 1-р орц. Гүгү. Тэр биш. Давхар нь одоо өөрийн чинь одоо байр суурь одоо өөрийн чинь өнцөг одоо байр суурь. Тэр одоо юу бүрэн зутган л байлгүй дээ. Цемент дээр ягаас фундамент. Фундамент нь. Гүгү тэр юу хундам байр. Одоо хувьд чи өөрийн гэсэн байр суурь гэж байгаа шүү дээ тийм одоо байр өөрийн одоо үзэл санаа гэдэг зүйл. Яг би ч аав ээжтэйгээ байд. Яг өөрийн гэсэн юмтай одоо бас болохгүй л үзээл байна. Болоод заримдаа болохгүй болол болохгүй тэгэл түрээс яа тийм түрээс л тусдаа гарах бодол байна. Үгүй юу болоод би бол тэр юмстай буруу гэж бодлоо. Юм байна. Одоо хүнд өөрийн гэсэн үзэл санаа энэ байр суурь одоо нэг талд байхтай ингээд шарыг гарч шарах биш улааныг гарч уулзах гэдэг чинь тийм одоо зүйл биш яг ингээд өөрийн гэсэн одоо харах үнцэг энэ өөрийн гэсэн үзэл санаа энэ байр суурь минийх ч би жаахан ерөхийн нэг хар хувцас бол би бол хүмүүстэй. Тэгэхээр би харыг харж яадаг юм байна. Тий, харыг харж явъя. Харыг харсан зүйл. Цагааныг харах уу? За. Окей. За энэ хүргээд зочны болонгаа өндөрлүүлье. Манай зочин Монголын ард түмэн байлаа. Баярлалаа. Hey yo, what's up guys? Rapper Jinzi шогийн үрдээ ирсэн байна. Ингээд энэ 7 хоногийн топ 5 арк үйлдэлтэй танилцгаая. За ингээд энэ 7 хоногийн локейшн бол Орц тодорсон байна. Ингээд chart-ийн number 5. Орцонд хогоо хайдаг хүмүүс. Хогоо яагаад энэ орцонд хайдаг юм бэ? Тэгээ хаанайхын би энэ сөөгт чи мөнгө төлдөг хөөе бистаа юм. Зэнгэд манай арк chart-ийн number 4 дөрөвт бол орцонд арх хөөш тамиг татдаг хүмүүс тодорсон байна. Тэдэнд баяр хүргэе. Хөөе. Та хэд энэ орцонд төр арх хөөш тамиг татгаа болол тоо. Наа чи аим өнөртөд штэ. Завааруулаад байгаа юм. Аваад цэвэрлэл аваад чи. Зүгээр өнгийн моочаад гарлаа шүү дээ Дууслаа. Зэнгэ chart-ийн 3 дугаар байранд бидний сайн мэдих орцыг 0 болгож ашигладаг хүмүүс байгаа. Ичээрээ гүлгнүүд минь. За үгүй амар хүнд болсон. Тэгээд одоо энд одоо цаана нутсан тавь. Цаацсан. Зэнгэ chart-ийн 2 дугаар байранд мэдээж орцонд хүн дээрлэгдэх хүмүүс тодорсон байна. Тэр чадчих юм уу? Юу ч тэр өөрчлөө хийх. Бичиж маасан уу яаж вэ? Өөртөө хэлээд нэг хэлэхдээ. Көсрүүд ихтэй надад хэлээ. Чадчих юм яа. Өчигд юу хэлээ? Бороо үгүй гэж. Би яа энэ өөрчлөө. Yo, зэнгэд бидний хүсэн хүлээсэн мөн чиглэлээ chart-ийн number 1. Ингээд нэгдүгээр байранд орсон номинац бол орцонд буруу юм хийхийг уриалан дууддаг хүмүүс. Хүбэн намайг чи хаяач ондоо цадуугаар битгий солиоч онгоч дуудаг чи харин санжин оцон тойлаа шаацилта. За ингээд энэ 7 хоногийн топ 5 арк үйлдэлээ танилцлаа. Шогийн үртэй хамтаагаар студид rapper Jinzi. Шог бос мэдээний цаг эхэллээ. Үнэн ба зөв намын дарга Отхон Баатар ард түмний хаврын чуулган нэртэй суглаатай жагсаал Сүхбаатарын талбай дээр зохион байгууллаа. Мөн тэрээр хэлэхдээ манай намын байр суурь хүнсний дөрөвт байдаг гэжээ.
Таныг арт түмний чуулган нэртэй ийм суглаадтай жигсаал зохион байгуулж гээд байна. Чи одоо за энэ өргийнхөө та нарыг би арай ийм золби юм ярьж ирнэ гэж юусоо бодсонгүй. Хараа. Нүдэн дээр ч үгүй энэ нүдэн дээр чи ард иргэд хандив өгж гэнэ үү? Чи сайн энэ баримтан мөн үү? Чи өөрийгөө харуул та. Энэ нэгэн энэ өргийг харуул та. Али нааш мик өгдөө. Хүмүүс хардаад байгаа учраас нааш мик өгч. Хош. Би энэ өргөг сайтыг гайгүй сайт гэж бодсон юм аа. Тэгсэн чи одоо надаас ирээ та суглаатаа чагсаал хийлээ гэж сууж байгаа юм. Уу ард иргэд та нар өгсөн биз дээ. Чи энэ сурвалжлаад ард түмэн хандив өргөсөн чагсаал болж байгаа гэд ийм юм цаашаа хийж болохгүй байна уу? Чи өөрөө сурвалжлаад ард түмэн хандив өргөж байгаа юм шүү дээ. За энэ хандивын мөнгийг юу зарцуулах вэ? Энэ хандивын сүүдрийн засгийн газрын үйл ажиллагаа зарцуулаа гэж энэ ард түмэн хандив өргөж байгаа. За чи цаашаа явна. Байр суурийг сонирхоод байна л да. Би танаа намын байр суурийг. Манай намын байрыг хүнстэй дөрөвтэйгээ яваад ирээ. Танаа намын 3 давхар 300. Танаа намын байр суурь энэ дээр ямар байр? 6 даруулаад хийчих байж. Энэхүү жагсаал нь төлбөртэй жагсаал байсан байх өндөр магадлалтай бөгөөд жагсаалд ирсэн хүмүүс жагсаал зохион байгуулагчдаас мөнгөө нэгсэн дүрс бичлэг цацагдаад байгаа юм. Одоо хаврын чуулга бол ихэлж байна. Тэгээд та нар маань түн талбай дээр бас хүрээд ирээрээ. Ингэж алуулаа. Ирнэ гэж. Их чинь ирсэн шүү. Бишээ бидчих хүрээ. За. 25 хүний хаа. За. Ийм олуулаа харлаа. Ийм олуулаа. Үнэхээр гоё байна. За бүр мондаг. За ингээд Ерөнхийлөгч хөрөлс сүхийн санаачлан зүтгүүлж буй гишүүнийг эргүүлэн татах тухай хуулийн асуудал үргэлжилсээр байна. Дуучин Нара гишүүн үдэл бодлоо илэрхийлэхдээ мөнхийн рэпийн рэпер Үлсэгийн микийг булааж илэрхийлжээ. За 56.4% одоо хилцгийг одоо дэмжлээ. Одоо энэ бол одоо манай Монгол улсын ерөнхийлөгч их хуралд ажлаа тайлгнах ёстой. Тийм одоо үүрэгтэй байхгүй юу? Тэгэхээс биш ерөнхийлөгч их хурлыг хяндаг байгууллага биш. Тамийн газрынх энийг мэдэрэ. Хэдэн ерөнхийлөгчтэй байгаагаа бид нар ерөөсөй ойлгохгүй болчиход байна шүү. Дээрэс нь их хурлынхаа эсрэг байдаг их хурлын даргыг эсэргүүцэж байна. Нэгдүгээр энэ их хурл бол Монгол ардын намын их хурл биш. Энэ их хурл бол бүх ард түмний их хурл шүү. Бас нэг шийтгэд хүндрэлтэй асуудал Улаанбаатарчуудын өмнө тулгараад байна. Учир юу вэ гэвэл таг түгжрэлтэй үед автобуснаас буух хүсэлтэд иргэдэг автобусны жолооч болохгүй байгаа асуудал юм. Хөөе цаатаа. Явуулаач гэж. Явуулаач эсвэл махаа. Нэгэн иргэн сөөхийн ажилчдын биед халдаж буй бичлэг энэ 7 хоногт олонний дургуутслыг хүргээд байна. Тухайн иргэнийг цагдаагийн байгууллага олж тогтоосон байна. Цаг агаарын мэдээг цагуурч биш ч гэсэн халуухан ануу хүрэх болно. За тайдаг үзье. Цаг агаарын хөтлөгч Ануу байна. За iPhone дээр эх 7 хоногийн цаг агаар ингэж гарсан байна. Гэтэ хавар болж байгаа юм чи мэдээж монголчууд бидний дархлаа ундаг. Та бүхэн битми ууж дархлаагаа дэмжээрэй.
Өнөөдрийн цаг агаарын болонтой хамтран ажилласан Априла Ленжер байлаа. Манайхаа зарим нэг хүмүүс манай энэ моделийг манаас AI гэдэг лээ. Тэгээ би батлагын тул ингээд гашиж харуулж байгаа ш. Энэ ардаа битээр ардаа гар барьж үзүүлээ. Тэгээд ингээд ямар ч AI биш шүү манайхаа тийм байгааз. Та бүхнийхээ эх 7 хоногийн ажилд нь амжилт хүсье. Шогийн хүрд хошин мэдээллийн хөтөлбөрийн энэ 7 хоногийн дугаар энэ үрээд өндөрлөж байна. Дараа 7 хоногт уулзлаа түр баяртай. Амжилт.